Монгол улсын их хурлын дарга, улсын хурлын их гишүүдээ. Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуулийн төсөлтөй хамт нийт 21 хуулийн төсөл 7 улсын хурлын тогтоолын төслийг 23 оны 9-р сарын 29-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Улсын хурлд өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслүүдийн талаар дурдвал 1. Хөдөө орон нутагт ажиллах төрийн албан хаагчид доктор сурчилтад ажиллах нөхцөлийг хангах зорилгоор Төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай, гайлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. 2. Орон нутагт орон сууц байж ашиглалтанд оруулах аж ахуйн нэгжид татварын хөнгөлт үзүүлэх дотоодын боловсруулах үйлдвэрүүдийг дэмжих татварын тайлбарлалыг хялбаршуулах зорилгоор нэмэгдсэн өртгий албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай, малын тоо толгойн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хувь хүний орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гайлын тариф, гайлын татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үнэ цаасны зах зээлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. 3. Үйлчлэл зөвлөсөн санхүүжилтийн зарчмаар ажилладаг төрийн үйлчлэгээний байгууллагуудын төсвийн зарцуулалтын үр ашигийг сайжруулах, орон нутгийн хөгжлийн сангийн хуваарлалтыг оновчтой болох, төсвийн доктортой байдлыг хангах зорилгоор төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ирээдүйн үе сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. 4. Стратеги ач холбогдолтой урт хугацаанд хэрэгжих уулуурхайн төслүүдийн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зорилгоор уулуурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн бол орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдах үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн бол орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. 5. Газрын зөвшөөрлийн асуудлыг цэгцэлж, газрын менежментийг сайжруулах зорилгоор Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кадастрын зураглал ба газрын кадастрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, газрын төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, геодезийн зураг зүүн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төсөл болон тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын их хурлын тогтоолын төсөл. 6. Авилга тэмцэх байгууллагын гүйцэтгэх ажилтнуудын цалин хөлс, нийгмийн баталгааг сайжруулах зорилгоор авилгын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, авилга тэмцэх газрын албан хаагчийн албан тушаалын цалингийн хэмжээг шинжлэх ба шинжлэн батлах тухай хуулийн улсын хурлын тогтоолын төсөл. 7. Түншлэлийн төвийн үйл ажиллагааг эхлүүлэх зорилгоор төр хувийн түншлэлийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, мөн тэргүүлэх ач холбогдолтой төсөл хөтөлбөрүүдийг төр хувийн түншлэлийн хүрээнд дэмжих зорилгоор засгийн газарт чиглэл өгөх тухай улсын хурлын тогтоолын төсөл. 8. Өрийн удирдлагын стратеги хэрэгжүүлэх зорилгоор засгийн газрын үнэт цаас олох эрх олох тухай стратеги ач холбогдол бүхий эрчим хүчний төслийн үйл ажиллагааг дэмжих зорилгоор засгийн газрын өрийн баталгааг гаргах зөвшөөрөл олох тухай, автобензин дизелийн түвшний үнийг доктортой байлгаж нөөцийн баталгаатай байдлыг хангах зорилгоор тогтоолд өөрчлөлт оруулах тухай, хот хөдөөгийн сэргэлтийг дэмжих арга хэмжээг эрчимжүүлэх зорилгоор Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуульд батлагдсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслүүдийг тус тус боловсрууллаа. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуулийн төсөлтөй хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслүүдийг хэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал төвлөрсөнд баярлалаа. За одоо төсвийн байнгын оролцооны самт төлөвлөлтийг